Нэмэгдлийн хэмжээ тогтоосон Еренко аудиторын тушаал чинь хэзээ гарсан тушаал байна? Хуулиа зөрчиж эрх мэдлийг хэтрүүлчихсэн маягийн юм байна даа. Шүүх Еренко зөвлөл шүүхчнэрийн цалин тогтоодох шиг юм хийчихсэн байна тийм ээ. За баярлалаа нэмэлт орж гүшэний асуултаараа. Тантай нэг санал байгаа. Ингээ олгоод ирсэн байлаа. Энэ 15 онд зангад Еренко аудит үед л энэ мэргэшлийн нэмэгдлийг олгоцсон, бусдын үр жишгээр олгоод явж байгаа юм байлаа. За энэ үр зөвхөн гээд энэ томд хүрч өрсөс гадна бас манайдэр бол би ажил авсан сууш бат отод шинэл шалгалт хийсэн. Бас зарим одоо төрийн албан хаагч төр биш төрийн үйлчлэгээний ажилчдуудад одоо нөрөө нэмэгдэл хавсарн болгосон нэмэгдлэгэд баахан 4-5 жил бас хууль зөрчилд олгосон цалин. Энэ бараг 500-аас сая төгрөгийн зөрчил байгаа. Энийг би одоо шалгаад манай үндэсний аудитын газар шалгаад ерөнхий шуумаар шийдвэр одоо өгсөн байж байгаа. Зангад аргыг одоо тухайн үед хийжсэн тамгын дарга нэгтлэнгуудын ингээд явж байгаа бид хариуц тооцоод. Ийм зөрчил манайдэр байгаа. Энийг одоо засаж байгаа бид.